тэр жилийн үнтэй намар Эрмийн талын ихэнд байх хар хадны намаржаанд нэлийн холоос үл таних хайл нүүн ирж тэнд намарчж байсан гурван гэрийн 10-аад хүнийг баярлуулжээ. Бараг бүтэн сумын нутагтай тэнцэх шахаа өргөн удам нутагт гурван айл намарчдаг дөрөө шүргсэн өвстэй Эрмийн талд хүний бараа харахыг хүсч хэнийгч болов хань татдаг гурван айл жилийн дөрвөн үйлрэлд нааш цааш нүүн нутаглах тул айл нүүж ирэхэд ад үзэх бичээр булаасалдах гих мэтийн хөгийн явдал огтхонч гардаггүй болоо. Шинээр нөөж ирсэн айл 40 орчим өхөртэй 200-аад 250 орчим ямаатай 20-аад адуутай тов хийсэн амьдралтай айл байлаа. Гэрийн эзэн нь 30 орчим насны дүгэр химээх ширвээ сахалтай булчинлаг бадруун ир байх ба эхнэр нь бүжидмаа химээх нуруулаг чирэг хүүхэн байв. Тэднийд мөн нөхнийх нь эмэгтэйдүүд олгор химээх туранхай шар хүүхэн бас бүжидмаагийн ээж гэх 60 гаруй насны махлаг боровгай хамт амьдардаг нь тодорхой болжээ. Гэрт хаата үеийн их нэгч хүүхэдгүй ихэлт үнсгэр байрын айл байсан ч хар хаданд намарчж байсан гурван гэрийнхэн даалуу муу шиг төвлөхөд нэг гар болоод сууж хайл ирлээ. Өвлийн урд шөнийн дөрвөн гэрээр хисэт буухаасан шиг өнгөрөх нь өр түмэн уулзаж байгаагүй улсуудын нэг үгч гэсэн сонин шүү химээ олзуурхаж байсан юм санж. Бөглөө асад жилийн жилд гурван гэрээрээ нутагладаг хүмүүс ингэж олзуурхахаас ч биш яахав. Гэвч харамсалтай нүүж ирсэн айлынх нь тийм ч наантай цаантай нийтж найрсаг хүмүүс биш болох нь нэг их удалгүй анзаарэгдсэн байна. Гэрийн эзэн дүгүрл гэхэд айл хунраар орхон байхгүй хүнтэй юм ярихч дурггүй гэр орондооч хүн ойр тулах дурггүй нэгэн болох нь илэрхий болжээ. Хар хадны намарчааны гурван гэрийнхэн дотроос хамгийн хилэмгий толомгойд болох болдоо химээхээр нэг өдөр шинээр нүүж ирсэн айлынхантай танилцж далиманд нь аяг тагшим олоод хүртчих санаатай гэрлүүн шогшиж явтал гэрийн эзэн дүгэр урдаасан шогшин ирж амар мэндийг нь мэдэнгээ хууч хөөрөх гэж байгаа бололтой мориносо бүн хөөрэг дайлангаа гаргаж ирсэн аж. Болдоо жаахан халамцуу явсныг хэлэхүү хоёулаа хээр суугаад яхав танайд очий авгаа чинь аяг тагшим гаргана биз дээ химээ шалхад дүгэрийн царай ховсхийж дүүхүү одоохондоо манайхаар ороод дими байхаа. Ахан дөнгөж сая ихнэртэйгээ ам уриачсан цаадах чинь одоо тун ааш муутай байгаа. Дараа л манайхаар тухтай буугаарэ. Гэт мориных намыг эргүүлээд араас нь ташуурдах шахуу гэрийнхэн хаянаас хөөгөөд явуулчихжээ. Болдоо тэр үед элдвээ юм бодоогүйч дараа нь 2-3 хүн ийхүү дүгрийн гэрийн гаднаас орж чадлахгүй буцсан сураг сонсоод их л гайхаж. Хаяа муутай хажиг зожиг айл ирчтэй гэж дургуйцэн ярьж суулсан юм санж. Дэгтэлч дүгрийн хатам ээжийн бие өвдөж, дүгүр ихнэр эмэгтэй дүү хоёроо үлдээгээд хатам ээжийгээ аван сумын төв рүү явсан сураг дуулдсан байна. Энэ үед хар хаданд намарчж байсан гурван гэрийн харчууд болоод тэр хавиар хааяа нэг бууж морцдог дээс ул ирчүүд дүгүр айгүй бол ихнэр эмэгтэй дүү хоёроо харамлаад гэр орноор хүн оролдоггүй байсан байх. Одоо харин тэднийд яваад очий, сайхан завшаан гарлаа. Ай данын таар бол ааш муутай дүгрийн авгай дүү хоёрыг зайдаг надад авах юм шүү гэж хилэлцэх шахуу юм болж эхлээд хоёр нь очихоор болжээ. Ингээд чагнаас үхэ химэх нэлийн төрөмгийн хоёрээр үдэш болж байх үед дүгрийн гэрийн ойролцоо морой тушиж орхиод гэрлүү налхаад очсон аж. Нохойн давхих янзгүй болохоор нь хилч мэж өгсөнгүй. Хоёул цуврын алхсаар том гэрийнх нь нүүдэн тушаа яваад очтол гэр дотроос нэг л хачин чимээ дуулдаж байсан тул хоёул зог дусчээ. Дүгрийн гэр дотроос яг л эрим хоёр улангсан ингэр зөрүүлж буй айтай ойлгнан дачаадсан гиншиж гингэнсэн чимээ гарч байсан болохоор хоёрэр биби рүүгээ гайхан харж хачи юм а дүгэр хүрээд ирнэ гэж байхгүй дээ. Эсвэл бид хоёроос өрсөд өөр хүн ирчихсэн эхнэр дүү хоёрыг нь эзэмдэж жаргалаа эдэлж байгаа юм уу? Ингээд шивнэлцээр ямарч байсан хийхэн гэр дотор байгааг мэдхээр чагнаан дотгоны дээд талыг сэмхэн сөхөж шагайсан юм санж. Гэхдээ тэр гинэтхэн уулаг алтан огол үсэрч гэдрийгэ унах төгсөн байна. Дэснээ урагш шухасхийн ахиад дотхоор нь шагаажээ. Сөхөө түүний яагаад тийм хачин авир гаргаад байгааг ойлгохгүй хажууд нь гайхан зогсож байснаа дотхоор зэрэгцэн шагайтал гэрийн хоймарт итгэмээргүй зүйл болж байсан аж. Дүгрийн ихнэр бүжидмаа хамаг хувцас тайлаад шалталчихсан. Нөхрийнхөө дүү долгорыг доош нь харуулад дөрвөн хөллөлчихсэн. Гүүн дээр морцсон азрах шиг л араас нь өөхлөн оцгоноч байсан бөгөөд долгоор гидэлцэж хотолсон хачин яаны дуугаар гиншиж гингэнэж байсан юм санж. Чагнаас үхээ хоёр тотхоор шагайсан чигээрээ нэг хэсэгт ээл хөшиж орхижээ. Хоёр ийм хүн үүлэн борооны ажил улгасан хийж байгаа нь байж боломгүй. Эрүүл хүний санаагаа нондогт боохгүй үйлдэл учраа ингэж мэлрэн гайхаас ч биш яахав. Юу хэлэх яхаач мэдхэ болтол цочирдсан хоёрэр мориндоо мортод явж байхдаа нутаг ус босорсон яасан муухай амтд вэ? Ийм учиртай болоод гертэй хүн оруулахгүй хөл хоройд байсан байх нь гэж толгой сэсэрсээр болдоогинд буужээ. Тэр хоёрын гажууд яриа тэрд ороод хар хадны намарчааны гурван гэрээр тарж ир имгүй гайхан шогширсан бөгөөд эмгтээчүүд нь итгэж ядан. За та нар л болсон хойно хүн чадах гэж худлаа ярьж байгаа биз. Их санаж очоод хоосон гуяа ганзалаад хөөгдөд гарч ирсэнтэй хорсож байгаа биз. Муу сайн ирчүүд ийм муухай гэлцэж байсан юм санж. Дэгж байталч дүгүр хатам ээжэ дагуулсаар сумын төвөөс ирж тэдний амьдрал өртийн адил нам тайван дүнсгэр чигээрээ үргэлжилжээ.
Харин намрын сүүл сард нэг явдал болсон нь дүүрийн эхнэр бүжид маань хар хатны ингэрт намарч байсан очир хэмээх хайлын 16 настай охин бунд хорлтой сүхий дотносон хаяа хам даргал түүдэг болсноос үүдэлтэй байв. Бунд хорл бол царай зүссайтай, туйхан ойлог бийтэй, сайхан хүүхэн болох шинж бүрэлдсэн хөөрхөн охин учраас дутхийнх нь ганц бие ирчүүд нүд унгаж эхнэрээ болгох юмсан гэж санаарахсан зарим нь хатаг яндар байрын ирж аавынх нь хөл сууж эхлээд байсан аж. Цэцэг цэврүү шиг ийм сайхан охин хүний санаанд оромгүй муухай үйл хийдэг их огиудас хөрөн мөг ярианд холбогдсон дүүрийн эхнэртэй сүжрээд байгаад санаа зовсон болдоо нэг өдөр тэсэлгүй бунд хорл охинд «Чи чагнаас үхэй хоёрын яриаг сонссон уу? Цаад бүжид маа чи нэмэгтэй хүн биш, харин им хүний дүрд хувирсан ирж өтхөр чамайг эзгүй хэр газар хүчиндээд хайчгаж мэтгэл байх шүү» хэмээн хэлж эннээс болж бунд хорл охин ээж авдаа болдоо ковлож хар хатны намарчаа байтухай эрмийн талаар нэг хэрүүл шүү гэнд игдчээ. Дэгтэл яг энэ үеэр дүгүринхний тухай өөр нэг чихтэл тим хов сонсогдож хүмүүсийг бүрч зочоосон байна. Алдуулмалаа ирж явсан нэг залуу дүгүрийн гэрийн ойролцоо хөдөлтөөс суун ийш тийш дурандаж байтал хонь хариулж явсан хатан мэж дээрээ дүгүр нилээн асуурд аялан ирж буух нь харагджээ. Ирэлцэн залуу эхлээд үүнийг нэг их тоосонгүй. Өөр тийш дурандаж байгаа дахин нөгөө хоёрлоо хараа тавьбал дүгүр хатан мэжийн хэм бэлхүүсээр тэмэрчсэн янаг дотн байдалтай сууж байснаа ойролцоо орших хадны араар яваад орсон ач. Залууч ямар ч ихтэй хэрэг вэ? Арай энэ хоёр гэж бодон дарын мориндоо мордож хатам гүргэн хоёрын тойрч орсон хатан цохионы зүг цогиж оджээ. Гэтэл том хадны цаахан талд дүгүр хатам ээжигээ дараад хөвтчихсэн ирэмийн ажил хийж байгаад ёстой үйлдэл дээрэ баригдахын тэр. Залуугийн чимээнээр дүгүр хатам ээжийнхэн дээрээс үсрэн боссон бөгөөд ичсэн бололтой өмдөө дээш нь татаад хатам ээжигээ халахлах гэж оролджээ. Хатам ээжинч гэсэн орох байх газар олж ядах мэт доош томгойн хоромын хоттойгоо зуурлаж байснаа жаахан охин шиг нүрээ дарангүйгээд явчихсан байна. Ийм булааны юм гэж байдгаа гэж бодсон эрэлчэн залуу юу ч хэлэлгүй морьныхаа амийг эргүүлэхэд дүгүр араас нь «Хүлээж бай, би чамд бүх үчирийг хэлье» хэмээн хашгирсан аж. Залуу зог тусан үлээс нэхэд дүгүр олноос нууж явдаг амьдралынхаа тухай элен талангүй ярихаар шийдсэн шинжтэй. «Би нэг ёсондоо хадны завсар хавчуулагдсан халиуны зулцах шиг л хүн. Миний хатам ээж болох энэ авгай бол миний нууц ихнэр, харин түүний охин бүжидмаа бол миний охин дүүгийн нууц нөхөр. Бүжидмаа жинхэнэ нэмэгтэй хүн биш, нэмэгтэй хүн шиг хоёр хөхтэй боловч эр эрэгтэнтэй манин хүн. Би түүний ээжтэй янаг амрагийн харьцаатай болж хаяандаа буулгасан биш. Бүжидмаа миний дүү охин хоёр хоорондоо хайр сэтгэлтэй болж би олны хил амд өртөхгүй тул бүжидмаа гихнэрээ болгосон юм. Бид хоёр нэрэн дээрээ эхнэр нөхөр боловч нэдр дээрээ бүжидмаа миний дүү охинтэй далдуур ханилж би харин ээжтэй далдуур ханилсаар хэдэн жил боллоо. Манай нутгийнхэн сүулдэ хар авч янз бүрээр яриад амар тайван суулгахаа байсан учраас танаа нутагт нүүж ирсэн юм. Гэвч даруйч талтайч боловч бултайдаг үнний хорвоог яалтай билээ. Та нар ч гэсэн бидний амьдралын зах цухаас мэдчихлээ» гэж хамаг үннээ тэлхэн нулимс тослуулсан аж. Ирэлчин залуу эхлээд энэ тухай хүн амьтанд хэлээгүйч нэг удаа халамцуудаа эхнэртэй хийж орхисноор тэр сумаар нэг яриа тарч зарим нэг овлоггүй залуу дүгүринд дахиж очин бүжидмаг байж зодох төгчээ. Ер нь л байж суухад хэцүү болсон тул дүгүрийн хөвлийн ихэнх сарын нэгэн цас бударсан шөнө хаашаа ч юм бэ нүүж хөдөөгийн буйдыг цочоосон энэхүү хачин түүх шовтарсан гэдэг.